Иргэдэд төрийн үйлчлэгийг чиглэлгүй өргөх зорилтын хүрээнд Чингэлтэй дүүргийн сэдрэнг тамийн газраас зорж ажилласан үйл ажиллагааны чиглэл хөтөлбөрийг дүүргийн хэлтэс салбартай хамтран хэрэгжүүлж тэр бүхний үр дүн нь иргэдэд хүрчээ. За тухайлбал нэг цагийн үйлчлэгтэй болсноор 600 мянган иргэн өөрт шаардлагатай баримт материалаа төвгөөн авч дүүргийн нийт 19 хорог шилэн кабельтай болгон гэр хоролд Wi-Fi орчныг бүрдүүлжээ. Түүнчлэн иргэд хуулийн мэдлэгтэй болох хоорондоо саналаа солилцох орчныг бүрдүүлэх хүрээнд дүүргийн зүгээс 19 хорог иргэний тахимтай болгон төгчүүлжээ. Сургуулийн насны болон залуучуудынхаа тэр бас нэг хөгжих ая тогтоо орчин. Ялангуяа манайх чадууд төвийн зурга гэрийн хороод нь дийлэн штт. Тэгэхээр гэрийн хороод дээр Wi-Fi орчин бүрдүүлнэ гэдэг нь маань бол манайхаас авч хэрэгжүүлж байгаа бас нэг том арга хэмжээний нэгэ гэж бид нь ойлгож байгаа. За өөр нэг юм бол би иргэдийнхээ аюулгүй амьдрыг орчныг хангахад бол одоо онцгой анхаарч ирсэн гэж зогч хэлмээр байна. Энэ нь юу вэ зэрэг энэ амар тайван Чингэлтэй гэж хөтөлбөрийг хэрэгжүүлсэн. Тэгээ энэ дэр би нэг ганцхан жишээ дурддаг гэж энэ хөтөлбөрийн хүрээнд гудамж талбай нийтийн эргүүлд одоо 1000 хүнийг ажилуулах энэ нөхцөлөөр бүрдүүлээд ажлын байраар хангаад цалинжуулаад ажиллаж байна. Энийний үр дүнд бол гинт гэргийн гаралт бол одоо эрс буурсан. Иргэд маань цахимтай харьцаа сурчлаа. Тэгэхээр зэрэг заавал нэг цагийн үйлчлэгэн дээр очиж бас хүнтэй харьцахгүй. Манай тэр ухаалаг дэлгэцүүдтэйгээ харьцаад бодит мэдээлэл аваад хандах ёстой газраа хандаад ингээд явчих бол. Иргэд маань энд маш их талархалтай байгаа. Хороодын засаг дарга нар маань хороодтойгоо ажилласан үнэлгээгээ сая үнэлүүлсэн. Бүгд хангалттай үнэлгээ авсан. Тэгэхээр зэрэг бидний энэ ажил Чингэлтэй дүүргийнхээ иргэддээ хүрч байна гэж бид нь ойлгож байгаа. Гимтрийн гаралтыг буруулах хүрээнд хүүхэд гэрүүл хүчирхийллийн эсрэг арга хэмжээ. Архитын сохтурлаас үрдсэн сэргийлэх хөтөлбөрийг тус тус цагдаагийн хилцүүдтэй хамтран зохион байгуулснаар дүүргийн хамгийн хүн амтай 7 хоронд гихтэл 2014 онд гимтрийг 88 бүртгэгдэж байсан бол өнгөрсөн онд 77 олж нийт гимтрийн гаралт 12.5% буурчээ. Түүнчлэн орон байрны хулгайг илрүүлэх зорилгоор хяналтын цэгийг байгуулж ажилласан байна. Манай Чингэлтэй дүүргийн цагдаагийн 1-р хилцүүний хувьд бол 7-8, 9-р хороо гээд гэр хороол байгаа тийм. 3 гэр хороолттой хороо байдгийн дөрвөн хэмжээнд бол 7-р хоронд толгойн гэмтэрэг бол мөлий ихээр үлддэгдэг байсан бол одоо энэ аян хэрэгжиж хэлснээс бол тэн нөхцөл байдал бол хамаагүй ус ажирсан. Мөн соён гэгэрэл сургууль сурчлагын хүрээнд арх тамхины хор уршиг, хөвгүүд эрүүл мэнд, хар тамхи мансуурлах бодисоос үрсэн сэргийлэх чиглэлээр нийтдээ 43 удаагийн сургалтыг явуулж 6724 хүүхдийг хамруулжээ. Мөн хүүхдийг соён гэгэрэл чиглэлд дан ганц дүүргийн гэлтгүүгээр нийслэл орон нутгийн бүх насны хүүхдэд хүүхдийн номын өргөгөөрөөр дамжуулан үйлчлэгээ үзүүлсэнд эцэг эхчүүдийн талархлыг хүлээсэн байна. Номын өргө байгуулсанд одоо ингийн иргэд хүртэл одоо баярлж талархаж хүлээж авч өөрсдийнхөө зүгээс ном хандивлах тийм ээ. Тийм юу. Атаар хамжиж хэм болж байна. Дүүрийг хариалахгүй. А бүр манайх одоо нэгтснээс хойш жишээ нь Эрдэнтеэс хүртэлх хүмүүс ирж байна. Амралтаараа ах эгчдэрээ ирчээд энд номын өргө байгуулагдсан. Би телевизээр харлаа үзлээ те. Би тэрэнд очиж үзмээр байнгээд ингээд бүр зориод ирж байгаа хүмүүс байна. За бүр хаанул дүүргээ, сонгоны ахын дүүргээс гэх мэт л хүмүүс нөгөө хэл мэдээлэл ирэхлээр үзэж харчаад эцэгхээ дагуулад ирж байгаа хүмүүс ч байна. Тэгэхээр энэ бол номын өргө бол зөвхөн дүүргийн харьяа гэхгүйгээр ершил Монгол хүмүүсөд зориулагдсан номын өргө юм аа. Ийнхүү Чингэлтэй дүүргийн сэдрэгийн бүрэн эрхийн хугацаанд хэрэгжих хөтөлбөрүүдийн хүрээнд иргэдийн ая тухтай орчинд амьдрах нөхцөлийг бүрдүүлэхэд анхаарч ажиллаж байгаамаа.